Сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд би та бүхэндээ дараагийн видео хичээлээр уулзж байна. Өнөөдрийн ярих сэдэв хүний дундаж наслахт болон энэ насандаа бид юу хийж бүтээдэг бэ талаар би бас ярилцаж бодлоо. За тэгэхээр хэдүүлээ үзсгээд хүний дунджаар нэг 70 нас наслтыг үзэж байна. Гэхдээ дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас монголчуудыг бол дундаж наслт нэг 60 гаруй 63 гэж үздэг. Өнөөдөр японочууд жишээл тэргүүлж байна да 100 нас гэж байна. Өнөөдөр 50,000 японочууд 100-аас дээш наслаа гэж гаргаж байна да статистик. Тэгэхээр монголчууд тэр тийм өндөр хэмжээний наслах хүртэл бас маш их зүйлийг бид бүтээх хэрэгтэй болчиход байна да. Энэ муухай бохир агаар орчноос салах, эрүүл мэндийн зөв хэв маягт орох, спортоор хичээлдэг болох, ижээ хоолндсондоо анхаарлаа хандуулах ч маш олон асуудал. Тэгэхээр мэдээж энэ бол таны эрүүл мэнд 100% таны шалтгаална гэдэг талаас нь би бас хэлмээр байна. Тэгэхээр бид нар яаж амьдралаа бүтээдэг вэ? Хүний ухаарлын цэг гэж байдаг. Дунджаар аль 35 нас гэж үздэг. Тэгэхээр бидний социализм үеийн бүтээгдэхүүнүүд тэр үед хүмүүс бол бид нар яг мэдээж амьдралын нэг хөвшмөл, эдийн засгийн нэг хөвшмөл бүтсэн дотор бид нэр хүмүүжиж боловсрож ирсэн. Тэгэхээр хүмүүс хөвчлээ яг үгээр сургууль төгслөө, дээд сургуульд орлоо, боловсрол эзэмшлээ, мэрэгжил эзэмшлээ, ингээд сураад ажилтан болоод хэн нэгэн эзнийг баяжуулаад ингэж явсараад тэтгэл гардаг ийм тогтолцоо бид нар хөвчлэн ажиллаж байдаг. Гэтэл яг хамсалтай бол энэ 35 нас хүртэл хүнд өөрт нь маш их нөөц, маш их чадварууд дэждэг. Энэ амьдралынхаа энэ одоо 35 нас өмнөх хэсэгтээ та өөрт байгаа тэр мөнгө, өөрт байгаа эрчим хүч, энерги цаг хугацаа ч юм бид нэг товчлоо бичиж байна. Энэ бүх нөөцүүдээ та өөрийнх нь төлөө зөв ашиглаж чадах юм бол 35 наснаас хойш таны амьдрал бол илүү эрх чөлөөтэй, илүү өөрийнхөө төлөө хийж бүтээсэн, ёстой аялаад амраад өөрийнхөө одоо хоббигоор ч юм уу дуртай зүйлээ хийгээд амьдрах боломж байж байгаа. Гэтэл ихэвчлэн бид нар яг үхээр 35 наснаас өмнөх бүх цаг хугацаа, бүх одоо олж байгаа мөнгө, төгрөг, эрчим, энерги энэ бүх зүйлээ энэ дараагийн одоо ахмад насны үеийнхаа баталгааг бий болохоос илүүтэйгээр тухайн цаг хугацаанд цагийг өнгөрөөдөг. Дэмий зүйл цагийг зарцуулдаг. Дэмий зүйл мөнгөөх үрдэг. Ялангуяа одоо шоудад ч юм уу илүү зүйлд өрдөг. Яг маш их хэрэгцээгөө хувц сунаар худалдаж авдаг, хэрэгцээгөө машин тэрийг худалдаж авдаг, хэрэгцээгөө байсав их худалдаж авдаг ч юм уу. Ингээд өөрөө зүтгээд ийшээ ороод ирэх хүний чадвар бурууд хэлдэг. Тийм учраас та эхний энэ амьдралын хагасчлалын дотор их зүйлээ бүтээгээд эдийн засгаа баталжуулаад бэлтгэж юм бол та энэ хэсэгтээ бол илүү сайхан хэрэгцээтэй амьдрах боломж байгаамаа. За ингээд би та бүхэндээ энэ өөрийнхөө амьдралын эдийн засгийн, санхүүгийн, орлогын, за тэгээд эрүүл мэндийн бусад одоо энэ амьдралынхаа олон тасдуудыг хийж бүтээхийн тулд эртний шиг анхаарал тавьж ажиллах юм бол таны амьдрал бол хожим хязгаарч харамсгүй сайн сайхныг бүтээсэн эрхчлөлт амьдрал бий болох болно гэдгийг хэлмээр байна. За анхаарал тавьсан танд баярлалаа. Түр баяртай.